За 1-2 бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хэдүүлээ UB Street Food дээр байна. Тэгээд өнөөдөр бол мэдээж Rap DJ-гийн хасагдах шатны дугаар шилдэг 16 болно. Тэгээд хэдүүлээ орж сонирхсоо. За 1-2 mic check. За тэгээд мэдээж хүн болгоны мэддэг брэнд Rap DJ-гийн үндэслэгчтэй хам зогсож чинь тэгээд одоо шүгэ 16 гэх чинь тийм үү? Таны энэ сизний ерөн сэтгэл хэрэг байгаа вэ? Ер нь бол маш өндөр байна. Одоо л нэг хүчрээ олж байгаа юм шиг санагдаад байна. Юм чинь нүг хийгээд ингээд сайжраад явдаг шүү дээ. Тэгэхээр бас шууд нугалдаг бас. Айгуу тийм өршөөлгүй зүйл болсон юм шиг санагдаж байгаа. Тэгээд зооны тулаантай болсон айгуу зөв тэр чинь ингээд хүн нэг 2-3 бадалтаад сайжраад оноогоо авч сураад илүү ингээд нөгөө задраад тэ тэгээд season 3-аас маш чанга хүмүүс орж ирж байна. Тэгэхээр одоо л нэг Rap DJ айгуу айтайхан болж байна. Тэгээд энэ season маань дуусаад эх жилийн хавар хүртэл бас season 4 маань хийгдэхгүй. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө үзүүлж байгаа хүмүүстэй ямар ч такс тасалдаггүй. Тэгэхээр болж байгаа газар нь ирээд Rap батлыг амдаар нь хажуунаас нь дэрэгдээс нь үзэрээд бол хамгийн гоё мэдрэмж байдаг шүү. Nice. Тэгээд сая ч өөрөө хэллээ. Season 3-аас бол өрсөлдөгчд бас нэлээд чангарч бэлтгэлтэй орж ирж байгаа харагдчихаа. Season 4 дээр оролцогчдын хувьд бол яг болох хэсэг нь мэддэхгүй байна гэдэг жисэн дараа жил явна гэдэг нь баталгаатай босноо те Black Squad дотроо. Яг уу дараа жил би хувьдаа жоохон төлөвлөгөөнүүдтэй байна. Тэр ажлууд маань гайгүй амжичвал бас контент хийгээд явна гэсэн үг. Окей, nice. Тэгээд өөрөө ч гэсэн Rap Dembagээс бас карьераа эхлүүлж ирсэн те. Тэгээд энэ зүйлийг өргөжлүүлээд Rap Battle гэдэг culture-ыг Монголд бас соён дэлгэрүүлж чаа. Тэгээд түгээж чаа танд их бас баярлж байгаа шүү. Гоё залуучууд ч гэсэн гарч ирж байгаа. Бүгдэнд нь баярлалаа. Тэгээд энэ бол маш том зүйл. Эндээс магадгүй ирээдүйн том рэпрүүд магадгүй Монголын хипхопыг өнгөлөх залуучууд гарч ирэх байх гэж бодож байна. Баярлалаа. Баярлалаа. Өдрийн мэндийг хүргэе. Энэ бол Rap DJ Rap тэмцээн хасагдах шатны хамгийн ихний дугаар. Бид нар ингээд хамтдаа плей-офф руу орсон байна. Make some noise. Тэгээд бид нар яг одоо Шихвангийн талбай Чампорт UB Street Food байна. Тэгээд манай ерөнхий ивент дээр 88 Films application ажиллаж байгаа. Тэгээд хэдийн хэрэглэгч нь болсон баг. Rap DJ-ийн үлдсэн 4 дугаарыг 288 дээр 2 нь YouTube дээр ороо шүү. Тэгээд магадгүй хэрэглэгч нь болоогүй байгаа бол 88 аппликейшнийг татаарай гэж хэлмээр байна. За ингээд салхийг хагална уу хэмээн BGK Түүнээс RD Black Squad YouTube channel-д subscribe хийж дэмжээрэй. Батлахаар угаасаа бүгд намайг аваад явчихдаг байна. Yay!
Миний цант дотор гайсаман багшаан зүртэл бишээ нага 47 доллар жаа. Фэнүүдийн ажлыг хийлгэж яваа л доо. Шингото хүзэн тантман нэр мен сэршээ миний бүбис үгүй юм. Энд олдох нь уу? Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нэмдүүд мэднэ хүргээ. Тэгээд Portal Talk нэвтрүүлгийн дараагийн зочноор Last X оролцож байна. За тэгээд юуны өмнө шилдэг 8 руу шалгарч маш гоё баатлыг үзүүлсэн чинь баяр үргээ. Тэгээд бас баярлалаа. Гоё үзэх юмтай байлгаж ийм гоё юмыг үзүүлчихэд. Тэгээд энэ удаагийн баатал дээр бас бүх цагийн чиж хэлж болохоор баатлуудыг нэг үзүүлсэн гэж бодож яг үзсэн хүний хувьд тийм ээ. Тэгээд сэтгэлээ болцол ер нь season 3 дээр болон саяны баатлын хувьд. Ер нь саяны баатлыг бол угаасаа эртнээс яг бодсон байсан байхгүй. Яг одоо би Викторист ялагдах үедээ дараагийн яг энэ дээр зооноос гарч ирэх нь хэм бэлээ гэдэг. Угаасаа бид нар мэдж байгаа шүү дээ. Анаалтаа суулцсан болохоор ерөнхий манкейдер инкемэн за окей боны мовтер яг ямар перформанс үзүүлэл илүү ингэж бусад өмнөх баатлуудад давж ингэж хайпын нэмэх үү бааталд хүүхдүүдийг яаж дуртай болгох уу гэдэг үдээс амар удаан бодсны нэгт хоёр дахь юм бол яг саяны 2 дугаар раунд байгаа шүү дээ бүтээ явсан. Тэрийг би яг үндэ болсон болоогүй тэр рэпрүүд миний шүтэнийг ингээд нэг сонь нэг хилээд тахаар яг тиймэрхүү утгаараа ингэж оруулж ирсэн юм хэд нэлийн бэлдсэн л батал юм энэ бол тэр бол үнэхээр маш гоё респектфул момент байсан. Тэгээд манайхан YouTube-ээс бол үзэж олон. Тэгээд 88-аас мэдээж худалдаж аваад нэнийгээ дэмжиж үзээрэй. Тэр бол үнэхээр гоё байсан шүү. Миний хувьд ч гэсэн тэр хүнийг шүтдэг хүний хувьд бол баярлаа. Үнэхээр гоё байсан. Тэгээд мэдээж өрсөлдөгч бол чанга байсан. Миний хувьд бол энэ 3-ын season 3-ын тийм ээ champion favorite хүмүүсийн маань нэг байсан. Тэгээд мэдээж хүрцтэй өрсөлдөгчтэй таарсан. Та хоёр эрт таарсан гэдэг надад бол айгүй нэг тийм харамсалтай санагдчихаа. Гэхдээ үнэхээр аврагыг давж авраг болдог гэдэг шиг маш үнэхээр гоё үзүүлж байна. Тэгээд дараагийн season дээр оролцох хүмүүстэй ч юм уу коммент бичдэг хүмүүст бол хариу өгсөн гэж ойлголоо. Тиймээс дараагийн хүмүүс орж ирэх хүмүүстэй ямар нэгэн сэтгэлээ хуваалцах ч юм уу зөвлөгөө өгөх юу байх вэ? Ерөнхий зүгээр яг өөрийнхөө байгаа чадлаа гаргаад ерөнхий зүгээр л бэлдээл хүрээдэр. Угаасаа дуртай бол дуртай зүйлээ хий. Зүгээр л нэг юм хэрүүл дуртай хүнийг муулах дуртай бол энэ зүйлээр оролдоод хэрэггүй л гэж хэллээ да. Одоо бол тэгээд яг хуу рэп тембэдэр ч юм уу магадгүй нөгөө тэр муулчгаа нэг тийм муухай хэлчихэж байгаа нь ажилтдаг байсан бол одоо бол бүр шал өөр болчихж штэ. Wordplay гэдэг ч юм уу давхар утга тэнгүүтээ ардаас нь холболтын яруу тансгийг харуулж ирж байна. Тэгээд энэ зүйлийг бүтээлч яваа та бүхэнд бас маш их баярлалаа. Тэгээд дараагийн олон зүйлд нь бас амжилт хүсье. Баярлалаа өгшөө. За тэгээд нэг юм хэлчихье. Окей. Ерөнхий энэ зүйлийг эргүүлж авчирсан Black Squad, My Brand Spy хата үнэхээр их баярлж байгаа. Яг ингээд энэ хүртэл ингээд энэ зүйлийг бүтээлцэж ирсэн. Энэ гэр бүлийн нэг хэсэг болсондоо бас амар их баяртай байгаа би. Ерөнхий тэгээд би айгүй завгүй ажилтдаг гэсэн энэ зүйлд ингээд үлдсэн цагаа зарцуулаад яг үндэ найз өхнөөч ингээд олигтой эргэлүүлж ингээд чадахгүй яг энэ зүйлд ингээд зориулж байгаа. Яг энэ зүйлийг буцааж авчирсан ингээд үзэгчдэдээ бас үнэхээр их баярлж байгаа. Бүгдэнд нь ингээд яг ойлгож эхэлж байгаад энэ ингээд нэг хүн wordplay хэлгээд ойлгодгүй ингээд юу хэлчихүүгээ боддог байсан үзэгчд одоо шал өөр төвшөнд бүгдийг задлаад энэ ингээд талбарчлаа ингэчлээ гэд мэддэг болсон надад үнэхээр таалагдчихж байгаа. Үнэхээр гоё байгаа. Баярлалаа. Тэгээд дэвжигийн залуучууд бас яг тэрэнд маш их хувь нэмрээ оруулж байгаа болов уу гэж бол бодож байгаа. Магадгүй season 1 дээр давтагдсан wordplay-үүд ба штэ. Одоо нэг 3-аас 4 удаа хэлэгдсэн байлаа гэж бодоход одоо зүгээр нэг 2 хүний батлал тэр тоогоо дахиад авчдаг. Тим хэмжээнд бас залуучууд маань хүрээд иржээ гэж бол бодож байгаа. Тэгээд батлалтай төвшөж шал өөр болсон. Ерөнхий бол угсаа одоо бүгд арай өөр болчихлоо шүү дээ. Гарч ирсэн хүмүүс одоо season 2-оос гэх юм бол Colin B гэж season 3-аас Чебрушка, Бүрүк, Энэ гэж бүгд бүр үнэхээр өөр. Season 1-ийн эдтэй ч одоо угсаа юу ярих вэ? Эхнээс нь байсан хүмүүстэй ерөнхий шал өөр болж байгаа энэ зүйл. Тэгээд бас араа харж яваарай. Мэдээж үзэх юмтай байлгаж байгаа бас ийм гой зүйлийг бүтээж байгаа гэдэг бол тэгээд дахин баярлаа гэж хэлээ. Тэгээд амжилт хүсье. Аль чадхаараа хичээдэгтэй. Яа. За нэг хоёр Викториц байна. Тэгээд 10 шилдэг 16-аас шалгараад мэдээж шүгэний амд үлдсэн чинь баяр үргээ. Баярлалаа. За үнэхээр галзуу перформансыг үзүүллээ. Тэгээд бэлтгэл ер нь хэр хансан ирсэн гэж бодсон бэ? Ер нь болохоор зооны батал дээр болохоор юу яжсэн. Хүмүүстэй тааруулаад ер нь биччихсэн. Тэгээд зооноосоо гарчин гэдэгтээ бол гайгүй ихтгэлтэй байсан. Тэгээд оноогоор явж байгаа тий. Ялагдсан ч гараад ирэх боломжтой. Тэнгүүд зооны батал дуусны дараа нэг бол ялагдсан, нэг бол хасагдсан тий. Нэг бол ялсан, нэг бол хасагдсан. Тийм болохоор ер нь ширүүсэж байгаа болохоор ер нь юу яаж байгаа. За энэ дээр болохоор ерөөхдөө бүх юм аа шавхчлаа.
өмнө зооны батлууд төр биччихсэн ч юм уу бодож ирсэн бүх юм маш авахцсан. Одоо болохоор тийм илүү дутуу панчлайн ч юм уу тиймэрхүү юмнууд бол байхгүй. Ер нь бол хаацрцсан шинээр бичин гэсэн одоо тэгэл зогсож байна. Ер нь тэгээд өрсөлдөгчийн хувьд ч гэсэн мэдээж бас болохоогүй маш мундаг хүн байсан тийм үү. Одоо season 3-аас бол маш олон чадвартай залуучууд орж ирлээ. Wordplay, давхаруутай холболтуудыг бол бас хашаадаг залуучууд байна шүү дээ. Тэгээд цаашаа бас өрсөлдөгчд сайжирна үхээс муутахгүй байх. Тэгээд энэ дат дээр бэлтгэл дээр ер нь дараагийн батал дээр ямар хөө перформанс үзүүлнэ гэж бодож байна вэ? Миний онцлог болохоор ер нь өрсөлдөгчд нь яг тааруулж баталдаг. Яг нэг тийм юу байхгүй. Хайрцаг байхгүй гэх юм уу. Тэгээд жишээ нь энэ дээр болохоор би өмнө нь болохоор тийм ерөнхийдөө joke байдлаар баталж байгаа ерөнхийдөө панчлайнуудаа. Тэгмүүд энэ болохоор үгээр маш гоё тоглодог залуу байгаа тий. Тэгмүүд холболтууд маш сайтай. Тэрний өөдөөс би ингээд алиалаа жишээ нь барахгүй болохоор хүчээр панчлайн wordplay орж ирж байгаа. Би миний батлуудыг үзчихсэн хүмүүс байвал ер нь юу байгаа. Нэг тийм wordplay энэ төр нэг хийдгүү байсан. За энэ дээр болохоор яг нэлийн хөдөлмөр гаргасан шүү. Тэгээд Nice. үнэхээр сайн байсан шүү. Энэ дээр бас баяр хүрэх хэрэгтэй байх тийм ээ. Ийм чанга бэлтгэлтэй орж ирнэ гэдэг бол. Тэгээд дараагийн олон баатууд нь амжилт хүсье өгшөн. Тэгээд авраг болоорой. За баярлалаа. Юу болох Баярлалаа. Бас шалгарч шүгэн 8 бэлдсэн чинь баяр хүрэх өгшөн. Баярлалаа. За тэгээд энэ хүртэл үрж ирэхтэй сэтгэлдээ манай дээрээ өгж байгаа юм чинь нэг гоё season 3 ч юм уу сэтгэлээ болцол. Season 3 би ийм байна гэж бодоагүй. Ерөнхийдөө бол ер нь бол ачаад гарнаа л гэж бодож байсан. Тэгсэн одоо ингэ Чебрушка, Last X-Mix амар юм бэ тийм. Би бол одоо өмнө бол чемпион гэсэн амар бадан зантай байсан. Сая Last X-ийг үзлээ би ч юм баггүй байна. Last X. Энэ season-ийн гэхдээ үнэхээр чанга байлаа те. Өмнө яг шинэ хүмүүс ингэж чанга бэлтгэлтэй орж ижсэн удаа ер нь байхгүй шүү дээ. Тэгээд дараагийнх дээр ер нь бэлтгэл хэр сайтай орж ирнэ гэж төлөвлөж байна вэ? Одоо ер нь хамгийн гол нь бэлтгэл. Муу баталчин гэж байхгүй. Өдөрөө сайн. Хамгийн гол нь бэлтгэл. Бэлтгэлээ сайн хийсэн баталчин бол ер нь л бардан байна дөө. За тэгээд дараагийн олон юмд нь бас амжилт хүсье. Тэгээд даваад гаргийн өглөөний 7 цагийн сэрүүлэг байлаа. Амжилт хүсье өгш. Баярлалаа. За ямар галзуу батал болж өнгөрөө. Өөрийн хувьд бол мэдээж үзэгчдийн өнцгөө сэрийг үзсэн байгаа. Та бүхэн тэгээд 88-аас юм уу YouTube-ээс ороод үзээрэй. Үнэхээр галзуу батал боллоо. Тэгээд сэтгэл ямар хөө байна? Өстө би бүр яг ингээд тэнцээгүүдэд амар баярлалаа гэж. Үнэхээр амар батал боллоо зүгээр. Тэр ихтэй бүх ингээд сул өрсөлдөгч сул ингээд оролцож байгаа ганц ч хүн байсангүй ойлгомжтой. Тэгээд бүгд амар чангалаа. Тэгээд бүр ингээд хүмүүс хоорондоо ингээд бөө бүндөө орилолтож морилж байгаа бол үнэхээр солиотой байлаа. Нэггүй нэг талтаа даваалаа, нэг талтаа Чебрушка гэж орилж гин. Тэгээд өөр ингээд зөндөө тэмдгэн болсон шүү дээ. Тэгээд ер нь бол юм. Мэдээж үзэгчид ч бас дагаад хөгжиж байгаа болоо гэж бас бодогдлоо. Мэдээж өмнө авдггүй байсан wordplay-уудыг те үзэгчид илүү үнэлдэг болсон байна. Тэрэн дээр орилдог болсон байна те. Бас хувь нэмрээ бас бүтээлч залуус шүү гэж хэлэх гэсэн юм а. Тэгээд яг бродер тулгуурлаа ярих юм бол дараагийн төлөвлөгөө юу байгаа вэ? Магадгүй уран бүтээл төр ч юм уу тийм ээ? Уран бүтээл одоо яг энэ намар яг студид нэгж байгаа. Тэгээд студид нэгээд ер нь яг уран бүтээл дуу тэгээд кино зохиол яг тиймэрхүү зүйл рүү ер нь яг тулж ажиллана гэж яг зорж байгаа. Nice. За тэгээд уран бүтээлийн маш өндөр амжилт хүсье. Тэгээд ямар нэгэн дутуу үлдээсэн зүйл байгаа юу? Зүгээр байхгүй. Окей, баярлалаа гэж. Бүх зүйлд нь амжилт хүсье. Окей. За миний хажууд ингээд дирлэгийн хэлч RD байна. Тэгээд season 3-ын шүгэн 8 шалгарсанд баяр хүргэе гэж. За баярлалаа. За тэгээд маш гайхалтай перформансыг бас үзүүлээ гэж бодож байна. Гоё байсан шүү. Баярлалаа. Тэгээд бүх баталчдаа бас баярлалаа. Баталсан BJK-тэй баярлалаа. Тэгээд одоо яг жинхнээс агсан төвшөнд хүрсэн байна. Тэгээд сүүлийн батлаас айгу гоё боллоо. Тэгж л утж энэ. Энэ батлыг би бол яг ингээд эхнээсээ дуустал 8 батал үргэлжилсэн шүү дээ. Энэ бол Монголын түүхэнд үлдэж байгаа батал гэж бол би бол бодож байна. Яг бүгдээрээ ийм төвшөнд байсан батал ер нь байгаагүй шүү дээ. Баг энэ бол тэгэл яг үхлийн тулаан боллоо. Бараг тэгээд батал гэж ер нь юм байдаг та гэд хүн амьтанд үзүүлэхэд бүх юм ингээд зохицолцсон wordplay, metaphor бүх юмнуудтайгаа гоё л батал боллоо. Тэгээд хайп тайз мэйсэн дээр унж байгаа. Монкийн сая хошоо мошоо наалж малж байгаа. Тийм үнэхээр креатив байна. Үнэхээр ухаалаг байна хүмүүс. Үнэхээр гоё болчихоо. Тэгээд season 1-ээс нь тэгээд энэ хүртэл те маш олон хүмүүст хараалуулган байж, доромжлуулган байж тэгээд энэ төвшөнд авчирсанд бас бүгдээрэнд нь баяр хүргэе гэж хэлмээр байна. Бас баярлалаа. Гэхдээ нэг хандлт мандалтын үед бол бас нэг тийм амар алаад байгаа юм бас байхгүй байж болно л доо. Гэхдээ энэ бол яг хипхоп culture талаас яг залуусын чадвар талаас бол бас маш үнцэнтэй зүйл болж байгаа гэж хэлэх гэсэн юм аа. Тэгээд дараагийн seasoнд ер нь RD хүч үзэх үү? Үгүй. Сүүлийн season одоо хөгшин тэг шиг яхигаад яхад
яг энэ бол одоо байгаа ингээ хүрсэн юм ингээд бид нар ингээ бөөндөө ингээ цуглаа хотоо гэсгээд яаж хад Баатлаг ингээ Монголд ингээ гоё болгоё гэд бид нар яг нэг подолын өрөөнөөс л эхэлж исэн. Тийм болохоор яг энд хүрсэн ингээ залуучууд сайжирсан ингээ гоё орж ирсэн. Энд бол амар баяртай байгаа. Тэгээд хүсчихсэн зүйлдээ хүрлээ, давуулаад хүрлээ. Баяр үргээ бас баярлалаа. Тэгээд энэ сизон дээр аваргын амбиц байгаа юу? Мэдээж оролцож байгаа хүний хувьд тийм ээ. Аваргын амбиц байгаа. Тэрэндээ өрөөрөө өгч амжилт хүсье. Баярлалаа. За сизон 3-ын оролцогч Брүк ардын багш тийм ээ. Бас аимшигтэй перформансуудыг үзүүлж чадлаа. Баяр үргээ. Тэгээ бас баярлалаа. Сизон 3-ын сэтгэлийг хуваалцаач мэдээж. За анхных болохоор мэдээч хэрэг бас үнэхээр бас гоё байлаа. Бүх мэдрэмжүүд шин тэгээд өстой үнэхээр авч болох капуудыг бүгдийг л авлаа. Тэгээд ямар ч гэсэн дараа нь би энэ баталд орсон бол ингэж сох шаахгүй маахгүй гэдэг ингээд тий. Бишгүй ярсан харсах зөвлөгөө л боллоо. Окей. Баярлалаа. Тэгээд хипхопыг ер нь хэр хугацаанд сонсож өөрөө тийм ээ оролцож явж байна. Одоо мэдээж сизон 3 дээр маш чанартай орж ирж байсан хүмүүсийн нэг гэж харж байгаа шүү бро. Тэгээд мэдээж яг ихний асуултанд хариулаад. За хипхопыг бас нэлээд эртнээсээ 2014 оноос байна. Тэгээд өөрөө яг сонсож байгаад тэгээд өөрөө нэг дуу хийж үзсэн нь бол нэг 2020 он хавцаа. Бас гонгийн дугаар л харин дугаар л орсон. Тэгээд ямарч хинт цацаагүй тэгээд өөрөө сонсоод ятсан. Тиймэрхүү л. Зөв. Дараагийн сизон дээр Брүк байх уу? Дэвжэн дээр. Наача хариустай чанга. Тийм. Гэтэ ямар ч байсан мэдээж бас энэ тоглоомын нэг хэсэг байвал гоё шүү дээ, тий? Тэгээ мэдээж тэр үеийн хүчин зүйлсүүдээс шалтгаалаад тэгээ шийдэндээ тэр үедээ шийдэн. Окей. За ардын багштай баярлалаа. Тэгээд дараагийн сизон дээр харахыг хүлээж байгаа шүү. За. Баярлалаа. За тэгээд өнгөрсөн сизны авраг энэ жил дахиад шүгэн 8 шалгарч үтлээ. Тэгээ юунд дөрөнд баяр үргээ. Баярлалаа. Тэгээд бэлтгэл болоо энэ сизний талаар сэтгэлээ хуваалцвал танд ямар хөө байна вэ? Ер нь бол угсаа нэг бэлдэхгүй байгаа. Энэ сизонд анхаарал өгөөгүй гэх юм. Юуц оролцъё гэж бодсон. Гэхдээ яг эхлээд оролцъё гэж бодоагүй байхад ер нь бол нэр бичээд ер нь оруулахар болцсон байсан л та. Уг нь орохгүй гэж бодчихсон. Тэгээ ер нь бол тэгээд эртгэл болжмоор байна. Уг нь бааталтгаа. Тэгээ нэгт бас хүмүүс амар байна. Хоёрт болохоор надад тийм яг бааталтаа хүсэл ерөөсөй байхгүй л байгаа тийм. Ер нь бол угаасаа нэг одоо угаасаа өнөөдөр бааталцсанаар ингээд яг албан ёсоор их сог гүйцэд Монголдоо хамгийн их бааталсан хүн бол болж байгаа юм би. Тэгээ яг ингээд ихэр ч угаасаа амар хэцүү л энэ сажуугаар нь ажил хөдөлмөр аргэр ихнэр хүүхдээ бас асуудлууд бас их байгаа болохоор ер нь эртхэн болчихъя гэж бодсон ч бас арайч логт өгж болохгүй юм байна гэдэг бодолтойгоор үзсэн саяны шатанд орж ирээ. Тэгээ ер нь бол өчтөр үгээ бичээл угаасаа цээжилж юмцсан уцаа харуулглаасаа. Тэгэхээр энэ сизон дээр бол ямар нэгэн аваргын амбиц дахин байхгүй гэж ойлгож болох уу тийм ээ? Яг уу сая Моника шаалгуулсан чи шарлагчлаа шүү. Ер нь жоох шар хөдөлж шүү. Нутгийн нэрээ авч үлдээ тийм ээ? Тий, одоо ганцаараа үлдээ, арангаагаас хоёр нь үлдээ тий. Ер нь бас жоох шарлах хөдөлж л байна. Ер нь бол зөрчсөн чи яах вэ гэж бас бодох юм шиг дээ. Тэс ажлаас хамаарах гэдэг юм л да. Тэгэхээр дараагийн сизнес бол баг оролцохгүй гэж ойлгож болох юм ээ? Тий, угаасаа ахиж хизэж батал хийхгүй л баг. Яг яг спешиал дээр мовчи ч юм уу те өөр нэг сайн үнтэй тааруулаад үзнэ. Тэрнээс ер нь бол яг ахиж бол баталт хүсэл. Ер нь бол их унтарчаал байна. Сайн нэг жоохон жол аслаа. Окей, ойлгож чинь. Тэгээд дараагийнхын мэдээж батлууд нь амжилт хүсье. Тэгээд зодог тайлах батал байл хийсэн шиг хийгээрэй гэж хэлье. Окей, баярлалаа. Тий, угаасаа яана. Нөгөө яг хүмүүс нэг өгөөд идэв штэ нэг үнсч мүсээ ч юм уу те. Тийм юм бол байхгүй. Яг үнэхээр эцээ үрдэл үзэл ялагдана. Окей. За баярлалаа. За баярлалаа. Окей, за season-ийн champ payback. Season 3-т бол явж байна. Тэгээд гэтээ маш цөөхөн баатыг хийлээ тийм ээ season 3-т. Азтай юм шиг, азгүй юм шиг тийм ээ. Season 3-ын тухай сэтгэлээ хуваалцвал ямар байна вэ? Season 3 S1 одоо бид нэр эхэлж байхад бол S1 бол бас тэ доороосоо энэ зүйлийг яаж хийхээ мэдэхгүй л байсан шүү дээ. Одоо энэ S3 дээр хүмүүс бид нарыг хараад ч юм уу магадгүй Дэмбэг хараад за би бол ингэ шаана гэж орж иж байгаа нь бол надад бол таалагдчихаа. Одоо Брүк байна, Чеброшка байна тэ амар олон үзсэн байгаа шүү дээ. 2 season үзэж байгаад орж ирж байгаа. Season 3-ынхаа үнэхээр сайн байгаа шүү тийм.
Season 3 бол яалтчгүй чангарч орж ирлээ. Гэхдээ Season 2 дээр муу хүмүүс бүгдээр орж ирсэн гээгүүл те. Гэхдээ Season 3 бол ярих юмгүй маш мундаг байлаа. Тэгээд Payback дараагийн season дээр байх уу? Дивжен дээр. Байхгүй. Саяны батлыг харсан болвол би нөгөө нэг зодог тайлах үгээ хэлчихэж байгаад марцсан лээ. Манай дээр хэлж болно шүү. Зодог тайлах үгээ хэлсэн марцсан лээ. Тэгээд жоохон батл хийх надад жоохон хэцүү санагдаад байгаа. Сүүлд тэгээд ажилтаа болохоор тэгээд давхар дуу муугаал хийсэн дээр гэж бодож. Одоо батлер биш рэпер болох тийшээ хандвал зүгээр гэж бодож байна. Тэгээд ямар ч тач S2 дээр бас ярих юм байна л да. S2 дээр this одоо тэ ингэж хүмүүсийг level up хийгээд хүргэсэн хүн гэж бас боддог. S1 дээр манай Sleepy бас энэ wordplay одоогийн S3 дээр хийж байгаа хүмүүсийн сүрийг тавьсан Sleepy гэж боддог. Тэгээд TS тийшээ ингээд сайжруулад өнөөгийн S3 хүрсэн байна. Баярлаа. Тэгээд уран бүтээлийн тал дээр тэгвэл ямар нэгэн төлөвлөгөө байгаа хуваалцаж болохоор юм байвал бас үзэгчдтэй хэлээч. Хуваалцаж болохоор юмнууд ямар ч зөндөө дуунууд байна ямар ч клипний ажил эхлэхгүй л байна. Тэгээд гой дуу хийнэ л гэж бодож байна. Тэгээд одоо батлер хол рэпер болох тийшээ бас Monica битэр бараг л хамтлаг ер нь бол дандаа хийсэн дуунууд зөндөө байгаа. Окей. Тэгээд гоё юм сонсгоно. Яа дараагийн дүгэл одоо хэдүүлээ амжилт хүсгээд батлын сүүлчийн замд нь үзэж игээд. За уран бүтээлийн амжилт баярлалаа өгшөө. За баярлалаа. Бичсэн үү? За тэгээд season 3-ын шилдэг 16 буюу анхны энэ season-гийн нуглааны шатыг хажуунаас нь үзлээ. Үнэхээр гоё мэдрэмж байлаа. Үнэхээр залуучууд маань ахиж дивж орж ирсэн байна. Бүгдээрээ л нэрээ амиа тавлаа. Маш гоё батлыг үзүүллээ. Төрөө хүмүүстэй ярьж байхдаа ч гэсэн хэлсэн. Монголын түүхэнд бичигдэх яг батл болсон болов гэж бол ховдоо бодож чинь тэгээд энэ зүйлийг бүтээлж байгаа хүмүүстэй, хийж байгаа хүмүүстэй, үзэж байгаа, харж байгаа, комент бичиж байгаа, муулж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Яг үнэхээр энэ зүйлийг хөгжүүлж байгаа хүмүүс бол яг бидний тэ хипхоп culture хамгийн юмдаа хэрэгтэй хүмүүс гэж бол хүлээж авч байгаа болохоор тэгээд яа манай контентыг энэ хүртэл үзсэн тэгээд үнэхээр их баярлалаа. Дараахан сонио олон зүйлээ уулзсан байх гэж найдаж байна. Тэгээд хамгийн гол нь сэтгэлээ үлдээгээрээ Port Pros байлаа.